Сайн сонсогч үзэгчтэй, үзэгч та бүхэндээ шинэхэн өглөөний мэндийг хүргэе. Ажлын өдөр бүр үзэгч та бүхэнд хүрдэг танаа гэрт өглөөний цай авъя. Одоо энэхүү одоо чөлөөт ярилцлага нэвтрүүлгийн маань энэ удаагийн шинэ дугаар маань Гэрсэн цахан паб ресторанаас одоо та бүхэндээ хүрэхэд бэлэн боллоо. За энэ удаагийн өглөөний маань зочноор Монголын улсын спортын сургалтын төвийн захирал одоо Арслаахын ахтайгаа бас одоо халуураа өрнүүлэхээр яг одоо суугаад байна. Танд өглөөний мэндийг хүргэе. За баярлалаа. Өглөөний мэндийг хүргэе. Тэгэхээр та өнөө өглөө хитэн цагт сэрв босов? Гөрөндөө нэг 5-6 гэлсэн дээ. Таны одоо өнөөдрийн одоо өнөөдөртөө амжуулах хичнээн одоо төрлийн ажил байна уу? Маш их одоо тоолоод барахгүй их ажил байгаа. Би 10 сарын 3-наас албан ёсоор усан спорт сургалтын төв буюу манайхны хэл сурснаар төв бассейны захирал болсон. Төрийн албан ахч болсон. Өөрөөр хотоос над ийм ажил өглөө. Тэгэхээр энэ хуучин байсан захирал бол энэ бассейныг одоо бидний ярдгаар будаа болгоо хийцсэн. Эдийн засгийн хувьд банкрот болсон. Доктор тоног төхөөрөмж бүх зүйл бол ажиллахгүй. Тийм байдлаа хүлээж авлаа. Том бассейн шинэ нь ажиллахгүй байгаа. Тэгээ энийг хөлдөр нь маш яралтай авах цанд босохын тулд мөн өдөрт нэг 18 цаг шахал ажил дээр сууж ийн ажил дээр би хий байж байгаа л даа. Хамгийн том зүйл бол яалч нь ус байх шээ. Усын ариун цэвэр. За тэгээд өнөөдөр яг тэр манай Монголын усан бассейны те одоо яг тэр одоо усны одоо ариун цэвэр за техник хэрэгсэлтэй одоо нөгөө материалын бааз ер нь хэр төвшөнд байна. Одоо таныг авахд бол нилээдгүй хэцүү болсон байсан мэт шүү дээ. Одоо бол та хэрн аваад эхнээсээ ямар ч хэсэг нөгөө засуурууда жигдэх зүйлүүд бүгд нь хийж эхэлж байгаа. Баяу л да. Зүгээр манай бассейны хувьд бол энэ анх 86 онд ашиглалтанд орсон. Уучнаар зөвлөлтийн төсөлөөр баригдсан бассейн. Одоогийн байдал бол маш муутсан. Жишээ нь агарч болтын систем бол ерөөсөй ажиллахгүй байгаа. Тэрнээс болоод дээвэр бол маш их зөөрлөлттэй. Дээврийн төмөр фермүүд бол маш их зөөрлөлттэй. Дээврээс төмөр унсан байгаа хаалт төмрүүд. Тэгээ мэргэжлийн хяналтын газраас 4 удаа үйл ажиллагааны зогсоосон. Тэгэхээр хийх ажлууд ерөөсөй хангалттай их байна л гэсэн үг. А бусад бассейнтай харьцуулахад бол мэдээж сүүлийн үед ашиглалтанд орж байгаа бассейнуудын тоног төхөөрөмж бол арай сүүлийн үеийн ийм бассейнууд байгаа. За миний одоо хамгийн гол зорилго бол энэ бассейнийг нэг бассейн ямар байдаг вэ тэрийг л харуулах хэмжээнд хүргэе гэж бодож байгаа. Одоо яг хичнээн одоо хүүхд залуучууд энэ бассейнаар үйлчлүүлж байна. Одоогийн байдлаар бол зөвхөн жижиг бассейн, хүүхдийн бассейн ажиллаад эхэлсэн. Сая нэг 7 хоногийн өмнө. Тэгэхээр бид ямар ч байсан нэг жижиг бассейнаасаа нэг орлого олоод тэрээрээ зарлагаа нөхөж чадах нь гэж үзэх гэсэн ер нь барахгүй юм шиг байна. Цаашдаа яах вэ гэдэг би хотын удирдлагуудтай ярьж шийдэх бах. Тэрнээс бассейн бол нийслэлийн өмчт улсын үйлдвэрийн газар гэж явдаг. Улсаас нэг төвөргч одоо цалин авахгүй. Өдөр тутмын засвар үйлчилгээ жижиг одоо шаардлагатай тоног төхөөрөмж төсөл зүйлүүдийг бол бид өөрсдөө орлогоосоо авдаг. Улсаас ямар мөнгө авах байг бол жилдээ нэг удаа урсгал засварын мөнгө авах ийм л үйлдвэрийн газар гэсэн үг. Тэгэхээр улс бол ер нь хот бол хотын удирдлагуудтай ярьсан. Энэ жил бол одоо бас мөнгө байгаа. Юу хэрэгтэй байна яах вэ? Туршлыг дэмжиж гисэн. Би дөрөв хэлсэн энийг маш сайхан болгоё гэж. Өөрөөр хэлбэл одоо тэр бассейны урд байгаа дунд голоос наашаа болсон одоо эзэнгүү эзэн хэм болох нь мэддэхгүй байгаа тэр том хашаа бол улна манай бассейн ил газар байсан. Тэр газрыг ч буцааж авмаар байгаа. Тэгээ болж игэл одоо хөрөн мөнгөний басгоод хот улс дэмжих юм бол тэнд нэг Монголд хамгийн одоо анхны гэж хэлий да яг өнөөгийн нөхцөлд анхны хоёр том задгаа бассейн байгуулмаар 50 метрийн мөн юу гэдгийг олон улсын стандарт бүр нийцсэн 50 метрийн 8 замтай битүү нэг доотлон 2-3 мянган дээд нь 4-5 мянган хүний суудалтай төв дэлхийн олон улсын хэмжээний тэмцээн уралдаан зохион байгуулах ийм боломжтой битүү бассейн барих гэсэн ийм бодолтой байгаа. Тэгэхээр энэ баруун Невер хамгийн сүүлийн үеийн тоног төхөөрөмжтэй. Яг энэ супер тансаг биш гэхдээ тэнд орсон хүн баг ухаалтад унахаар тийм л гоё юм болгоё. Тэр нойлийн шаацсан гэж долоохот баг сэжиг хөрөх хэрэггүй тийм л болгоё гэж би бодож байгаа л даа. Одоо тэгэд тэр одоо их одоо 4-5 метр одоо гүнд байгаа тэр усыг юм сэлбэх одоо байнгын одоо цэвэршүүлдэг тэр ер нь минут цагаар хэмжигдэж одоо сэлбэгдэм эсвэл тэтэн хоног дараа сэлбэгдэв. Энэ үйлчлэн гэдэг хэр хугацаагаар. Гэхдээ ер нь бол шин зөвхөн бассейны том бассейны усыг дүүргэхэд бол 2 өдөр орсон. Гойжилж дүүргэдэг тийм.
Тэр дөргсөн усыг мэдээж бүгдээр ингээд насхна гэж байхгүй. Өдрийн турш 24 цагийн турш тэнд бол циркуляц явагч байх хэрэгтэй. Шүүлтүрээр шүүгдээд ариутгаад мөн тэнд бол одоо янз бүрийн байдлаар бол усыг цэвэршүүлдэг. Өнөөгийн нөхцөлд манайх зөвхөн холоороор цэвэршүүлж байгаа. Тоног төхөөрөмжөд бүгд бараг одоо ёстой олон жилийн бидний ярьдгаар бараг амьсын үеийн тоног төхөөрөмжөд бий болцсон. Тэгэхээр бидний зорилго бол одоо ядаж нэг эрх хавар хүртэл энэ бассейныг ажиллуулж байгаа. Эрх хавраас тэр хүртэл бүх зураг төсөв бүх юмдаа гаргачаад эрх хавраас бассейн хаагдаад том засварын том одоо ашиглаж байгаа бассейн бол их засварт орно. Тэр бол ойлгомжтой байгаа. Аа бусад барилгаа үр барихаа энэ талаар төлөвлөд байж байна. Тэр одоогийн нөхцөлд бол нэг 43 ажилчинтай юм байлаа дансаар. Яг ажиллаж байгаа нэг 5-6 хүн л байгаа. Бусад хүмүүсүүд цалингүй. 20 гаруй хүн нь бол хуучин дараагаа дагаад гараа явсан. Зөвхөн би сонсоход бол арчлангийн үед бол мөнгө идэх боломжгүй, мөнгө идэх боломжгүй болохоор гээд гараад явсан сурагтай байна. Аа миний зорилго бол магадгүй бид энийг ингээд сайжруулсан цагт бол манай үйлчлэгч өнөөдөр нэг 300 мянган төгрөг авдаг бол нэг 2 жилийн дараа сая 200 авдаг болгоё. Багш нар нэг 500 мянган төгрөг авдаг бол нэг 2 сая төгрөг өгдөг болё тийм ээ. Доотлын хэмжээ шүү дээ. Тэгвэл энержи ресурс оюутлахаа юу гэдэг надаас ичнэ хөө. Яагаад бид тийм өндөр өгөөд байгаа юм бэ? Тэгвэл би хэлэх гээд байна. Би их мундагтай их орлого олоод ингэж хийсэн биш. Зүгээр би шударга байсан нэг төгрөг идэгүүл гэдгийг би харуулах гээд байгаа. Танд бол одоо тийм урд нь сул байсан. Одоо л миний үед бол уус нар юм сул байхгүй. Гэхдээ намайг маш олон хүмүүс одоо таагүй байдлаар одоо үнэлэх юм уу ямар нэг байдлаар харьцуух. Энэ бол надад ерөөсөө них одоо асуу бүглэхгүй гэсэн байр суурь юм хэлдэг тас. Игээр таагүй байдлаар харьцна гэдэг нь юу гэсэн үг? Өөрөж асуулт би хэлээд зүгээр улс төр ярьж байгаа ягаад юмруу орчихоо гэж тийм ээ. Тэгэхээр 10 сарын 5-ны өдөр над руу хотын захнаас уцалтаад шинэ ажлаа хүлээж аваа гэсэн. Тэг би очиод үгүй би сонсоогүй байсан. Тэгээд хотын 1 дугаар орлогч дарга батлаад дууцсан. Тэгэхээр чи ийм ажил өглөө баяр хүргэе гэдэг. Би гайхадгүй ямар ажил би ямар шилд ороогүй штэ гэсэн. Чи одоо тушаал гарцсан ороог юм аваагүй юм үгүй гэсэн. Тэгэхээр тэр үед миний 30 дугаар дэсэн. Үдээс хойш. Тэгэд зүгээр гараа явчлаа. Тэгвэл хандуурсан юм байна гэдэг. Цаашаа уцтлаад бол асуусан баг. Энэ овог нь хэм билээ гэдэг. Гэхдээ таныг илгэж уцсан ч одоо тэгэд ямар сайн юм бэ. Тэгсэн гараад нөгөө уцсан уцсан чи харин хотын хоёр орлогч дарга өшөөнийг өмчиг нэгтлэн махтлэн тэр улсууд очицсан. Та ажилла хүлээж аваа төв бассейн дээр бид ирсэн байна хүлээж иргээд. Үе тэгжл авсан. Гэтэ мэдээж бас таныг бас зүгээрс нэг тавьчих байх л та. Таныг бас олон жил бас энэ усын спортод хайртай. Хар багаас л одоо одоо туулголч юм уу те ингээл янз бүрийн одоо устай холбоотой л усл хаан байна тэнцэл одоо таныг явж байгаа. Юу хэрэгтэй бас таны бас нөгөө ажлын одоо түүхийг бас жоохон судалж үзсэн л байх л та. Тэрний үндсээрээс таныг тавьсан байх гэж бодож байна. Яг үнэхээр би усны хоббитой. Угд багаас л одоо хочин хөөхтийн баркын баавгатай бассейн гээд нэг өтчихсэн бассейн байсан тэнд л байрныхаа хөөхтүүдтэй очил 5-6 долоотойгоос эхлээл тэрэл усан дээр тоглоал өссөн туулдж орж исэн оюутан багтай германд би усны одоо тэр үеийн германы 3 дугаар зэрэгтэй байлаа л да. Тэгээ зарим сонин дээр бол германы спортын мастер Монголын спортын мастер гэж бичсэн байлаа. Надад бол тийм байхгүй. Зөвхөн германы усан сэлэлтийн 3 дугаар зэрэг гэж байсан. Тухайн би Ваймар гэж хотод сурж байхдаа сургуулийнхаа усны шишээд холын зайд бол ордог байсан. Тэгээ холын зайд бол. Намайг би ингээд басан хүүхд тогтоод чинь одоо ч их заримдаа нөгөө орсон суугарах таа. За тэгээ орсон суугарах гардаг л да. Өвөл нөхөлдсөн голыг ингээ хаглаад тэгээд тэнцээ бүр өвгөөд хөгсд хүүхд төгсөн залууга ороод тэ тэгээд бүр ингээд баг уламжлал болцсон. Тэгээд би болохоо зөвөр ингээд боддог зүгээр ингээд тэгж ороод одоо яа нэг ханаад юм уу хатгаа юм уу ингээд даарч хөрөөд өвчин тусчихуд байг. Тэгээ боддог гэсэн. Тэгээд дээр би бас нэг өвөл энэ хотоос зүүн тийш нөх гажууртын гол гэж үздэг шүү дээ. Тэр нэг бас нэг жижигхэн газар ухацсан. Бас тентхэн иргэд ингээд орж гараадсан баг. Тэгээ та нар ингээд ороод та нарт ингээд даарад ингээд ханаад том хүрдэг юм уу гэдэг асууж уусаар яста тийм баг. Харин ястэ эн чинь жинхэнэ биений эсрэг үзэг сайжруулдаг тийм ийм над хариулт өгсөн. Энд дэр та бас яг тэгж бас орж ирсэн байна. Жишээ нь цэрэгт байхад ингэдэг шүү дээ. Одоо бүгдээр ингэ нөгөө төрсөйтэй зогсоод байгаа шүү дээ. Элдэр 2 3 цаг 4 цаг зогсоо. Тэгээд намар ороо болж яхад. За одоо маргааш 2 уур шиг битүү хатгаа өрөөд балрах байх гэд яадагчгүй. Тэндээ айлхан усанд бол ороо сурчих юм бол
яахчгүй. Шинэ би залуу багтаа ч орж исэн, энэ одоо боломж гарвал бас харцанд орч л байдаг. Харцны ус бол хүний биед маш сайн штэ. Тэгээд удтгүй мөлий те. Дүнгүйж ороод гарахад ингээд хүний бич нөө хідэн нөө температур системтэй орох хэрэгтэй. Тэрнээс хамаа авахгүй авах чадахгүй. Халууд үгэл гараад ирж байгаа тийм. Янзын гоё штэ тийм. Танд хэдий гэсэн. Тэр тусмаа Монгол шиг энэ хөөтэн цаг уур амьсгалтай ийм нөхцөл газар бол харсны усанд орох бол маш сайн гэж бодож байгаа. Тэгээд тэрнээс гадна би бас таныг төрүүн ч бас та яриандаа хэлжсэн одоо нийгмийн итгэвтэй гишүүн гэж байдаг тийм. Ингээл одоо улс орныхоо төлөө тийм. Тэгэл нөгөө сэтгэл зүй тэгэл юу гэдэг одоо бүхэл сэтгэл зүрхээ ингээд зориулдаг. Таныг нилээдгүй ингээл хивэл мэдээл за ингээл маш ихэр харж лээсэн таны хөтлж байгаа нэвтрүүлгүүд дэг хүртэл ингээл анзаарч яхад. Тэгээд таны бас хид хидэн фэйсбүүкүүд байдаг тий. Тэгэл эхнээсээ заримдаа би ингээл орохоор заримдаа итгэхгүй болцсон ч байх шиг одоо хаагдцсан ч юм уу одоо тий эсвэл та өөрөө хаасан ч юм уу эсвэл ийм хөө байдаг. Юу хэд ингээд фэйсбүүктээ ингээд та ингээд харьцаж байгаа таны яг өдөрт ч юм уу тий нийт хичнээн одоо иргэдтэй ингээд танд яг хандаж таны бичсэн зүйлийг уншиж орж гардаг. Тэгээ магадгүй тэр хаагдсан байдаг та өөрөө хаадаг юм уу эсвэл энэ тал дээр заримдаа нэг мэдлэгдэхгүй ингээд юм ойлгомжгүй зүйлүүд маш их гардаг та. Би ч аюутан багтаа бид нар барилга дээр барилгын инженер шүү дээ. Барилгын тооцооны инженер үндсэн мэрэгч шүү дээ. Компьютерийн тэр үеийн алгоритм, фортран, basic гэд хэлнүүд байдаг програм зохиодог тийм үзчихсэн. Би хэний юм дээр нь одоо юу гэдэг Катаимсэний донд донтэй төгсөн хүмүүс миний нөлөө компьютер мэдлэгтэй. Чи юу юм бол компьютер өргөн мэдлэгтэй байх ёстой гэж боддгий одоо ямар ч юм. Нөө Facebook-оор над үзэл бодлоо илэрхийлэх ганцхан боломж байсан. Элдв блогуудаар. Яагаад гэвэл миний хувьд сүүлийн 8 жил бол маш олон сонин хөвлөр радио телевизэд миний хувьд хаалттай байсан. Үгүй маань сонсдгүй байсан л да. Гаргадгүй. Хэд хэдэн телевизэд би бол нэвтрүүлэг хөтлөж ирсэн. Хамгийн анх шинэ телевизээр дайралтаа хамгаалт гэдэг дараа нь NBS-ээр шууд ярилцлагууд. Ла телевизээр бас сар орчин би сонгуулийн өмнөхөн бас ярилцлага хийжсэн. Мөн танай шонхор телевизээр би бас ярилцлага хийж хөвлийн том хийжсэн шүү дээ. Тэгэд өөрийн үзэл бодлыг сонин хэвлэлээр илэрхийлэхээс өөр боломж алах. Тэр болгон бид талбай дээр үгээ хэлээд орилж идэж чадахгүй. Тийм болохоор би Facebook ашиглаж байгаа. Тэгэхээр миний Facebook бол өнөөр маш олон үйлчдэг. Зарим өдөрт бол 50-60 мянган хүн миний хоёр пэйжийг үзэж байгаа. Тэгэхээр Чингис хаан гэдэг нэг пэйж байгаа. Гомсрынгийн арслан гэсэн нэг пэйж байгаа. Түүнээс гадна Гомсрын арслан гэсэн миний өөрийн аккаунт байгаа. Тэгээ ягаад юу яадаг юм бол та энэ би хүмүүс дээр Монголын улс төртөө нийгэм улс төрийн амьдрал эдийн засгийн амьдралтай холбоотой зүйлийг ихэвчлэн сөрөг хүчний байр суурьас гудамжинд тэмцэж байгаа хүмүүсийн байр суурьас ихэвчлэн бидний хэлдгээр нэг копи пест гэж тавьж шүү дээ. Тэр болгон би өөрөө бичээд байх надад боломж واخгүй. Хэдийгээр би өөрөө бас эрин сурвалжлах сэтгүүл зүйч мэрэгчлээ ч гэсэн. Тэгэд тэрэн дээр шинэ өвөр Монгол гэмө төвдөд хятадын эрх баригчид яаж хүний эрхийг зөрчиж байна, яаж хүнийг тамуулж алж байна гэсэн тийм интернетээс авсан зургуудаа тавьснаг болоод миний фейсбуукийг сая сар сараар хоёр удаа хаацсан байгаад өцөгдөр дөнгөж нэгдэл хэдхэн цагийн дараа буцаад хаагдчихсан. Тэр бол гадны нөлөө орсон гэсэн үг. Уу би зүгээр гайхад тийм шин одоо фейсбук мэдээс та өөрөө хаахгүй мэдээ. Би өөрөө хаахгүй. Цукерберг гэдэг байгаа. Юуны фейсбуукийн эзэн тийм ээ. Цукербергийн авгаан буюу эхнэр нь хятад хүн байдаг байхгүй. Хонконгийн хятад хүн. Би гайхтаа одоо тэр хүн ордог юм уу яадаг. Эсвэл намайг бас миний улс төрийн үзэл бодлыг эсэргүүцдэг маш олон хүн байгаа шүү дээ. Төрд байгаа улсуудаас. Тэр нөхдүүдийн гар бүл болсон улс нь фейсбુક руу дагнаа нөгөө мэдээлэл бичээд байдаг байхгүй. Доор нь мэдээлэл гисэн байдаг шүү дээ. Энэ хүн одоо ийм зураг тавьж байгаа гэдэг олон хүн ангууд анхаарал нь илүү хандна. Тэгээ хамгийн зөв сая нэг Mongolian Girls гэдэг Монголын эмэгтэйшүүд ахид гэсэн нэг тим сэдвээр зургийнхаа самбар дээр баахан олон Монголын нөгөө топ моделууд эмэгтэйчүүдийн зураг тавьсан чинь нэг хүний зургийн ингээд хөхн гарцсан зураг байсан юм байна. Нэвт харагдсан ч байлгүй. Тэгсэн чинь одоо нөгөө садар самууныг сорталж гээд хаачихж байгаа. Тэрний урд нь яасан гээд нэг хөдөө нэг хөөрхөн жоохон хөхд нөгөө боожгоо нь гарцсан жоохон 2-3 настай жоохон хөхд хөөрхөн зураг байсан. Тавьсан чинь садар самууныг сорталж гээд хаачихж байгаа юм л та тийм. Шалтгаан нь бол тэгээ одоо өнөөдөр дахиад өцөгдөр дахиад хаагдсан. Одоо дахиад сар ялтай сууж юм да.
Тэгээд магадгүй ингээд та ингээд арт түмнийхээ дундуу олоолол ингээд одоо фейсбүүкээс хүртэл хаалгаад ингээд яж хат танд мэдээс одоо бас л баггүй дарамт ч юм уу утсаар ч юм уу мессеж ч юм ингээд яг янз бүрийн байдлаар зүгээр ингээд хилдэг л багтаа. Энэ тал дээр магадгүй тань бас өөрийн хувийн одоо үнэхээр магадгүй байдал одоо хурцдах ч юм уу энэ тал дээр таны өөрийн хувийн зохион байгуулалт одоо өөрийн одоо хамгаалагч юм хариулт өгтэй. Энэ тал одоо нөгөө ингээд тах хэвчээ Монгол дээр үед л нөгөө хилмэдүүлт гэж байдаг байсан гэж хүмүүс ярьдаг байсан. Одоо уучлаарай гэсэн чинь одоо ч үрт хилмэдүүлт байгаа уучлаарай. Ингээд тах хэвчээ магадгүй нэг ийм асуудал үүсэхгүй гэж би бас ялангуяа ийм одоо ард түмний туу болоод хүмүүс ийм ажлыг өмнөөс нь бас ингэж байгаа юм гэж санаа зовод энэ бол тийм их байдаг. Юу л да бидний 2005 оноос хойш гудамж талбай дээр тэмцээд 2005 оны 2 сарын 3-нд эхэлсэн шүү дээ анхны жагсаал. Тэгээд эхлснээс хойш бол тухайн үед бол утсан дээр янз бүрийн мессеж ирдэг л байсан. Одоо бол тийм байхгүй. Тэгээд сүүлдээ дэжирчдэг юм байлаа. Гэтэ нэг үг байдаг Монгол ардын зүрцсэн үг. Айвал бүхий хийвэл бүү аа гэж. Нэгэнт нэг юм зориод тэмцсэн бол тэгээд замаан дундаас айгаад авах шаардлага байхгүй л дээ. Би ч манай найз үз ярддаг. Чи чинь бодит зүйл дээр коммунист юм шүү дээ гэж. Хулгай ирэхгүй, худлаа ирэхгүй. Улсын өрн гэдэггүй, арх уухгүй. Дайм бол би цэжэр полиматын доос хаагаад өгөх тийм л юм байхгүй. Тэгэхээр нэгэнт үйл ажиллагаа эхлээд явцсан бол над буцагцсан байхгүй. Тэгэхээр хүмүүс надад зарим хүмүүс сая ньюс юмэн дээр гарсан миний ярьцлагаас доор нь комментүүд бичсэн байлээ л дээ. Тэр дээр ньюс юмэнийг алдаа гаргацсан байлаа. Би хаанч ярьцлага өгөхдөө өөрөө давхар бичдэг. Тэр болгон би нэг заргалдаад явдаг. Тэгээ тэрэн дээр та одоо ингээд улс төр хийх үүрэгжлэг өгч би улс төрөөс гарч ийн гэдэг бичсэн. Би тэгж хэлээгүй байсан. Энэ дээр танаа энэ боломжийг ашиглаа хэлээд би улс төрөөс гарсан гэж хэлээгүй. Гэтэ би өнөөдөртөө улс төрийн идэвхтэй үйл ажиллагаа явуулахгүй. Би яагаад гэвэл нэгдүгээрт төрийн албан агч. Хоёрдугаарт энэ усан бассейн гэдэг юмыг усан спортыг Монголд сайжруулах нэг хоёр жилийн дотор тэр үл зөвхөн над хэрэгтэй биш. Тэрний үр шимийг одоо юу гэдэг өнөөгийн засгийн газар Алтан Уугийн намны ерөнхийлөгч Илбэгд орчтд нь алдна уу хотын дарга Батүлд нь алдна уу энэ бол над сонирм биш. Бид усны хүмүүс 93 онд анх усны холбоо усан спорт сонирхтын холбоо гэдэг анх байгуулад олон улсын усны холбоо Финад албан ёсоор гишүүнээр илсүүлээд бүх юм ингээд үйл ажиллагаа эхэлсэн. Тэр үед бол Монголд зэрэг дэви ноорн гэсэн тийм ямар ч ойлголт байгаагүй. Бид өөрсдөө тэр болгоныг бий болгоод холбоог анх ажлуулаад эхэлжсэн. Харамсалтай нь сүүлийн 12-3 жилд улаан сайд усны холбооны ерөнхийлөгч болсноос хойш бидний бүгдийн усны холбооноос жигэд гаргасан гэсэн үг. Одоо бол би аль бос боцоод усны холбоондо төрөглөж гисэн болсон. Тэгэхээр Монгол улсад усан спорт хөгжих боломжтой. Яг бидэнтэй адилхан бие организмтай хятад өнөөдөр олимпиад усаар хичнээн алт авч байна. Төв дэлхийн олон амжилт төрүүлж байна. Гэтэл яагаад монголчууд чадахгүй нэхэр ерөөсөл бэлтгэл сургуульд гэдэг нь ямар шинжилгээний үндэсгүй бүн арын хаалга болсон. Усны холбоо гэдэг нь өнөөдөр нэг хувь хүний компани шиг тийм л юм болсон байна. Энийг бүгдийг өөрчлөе л гэж бодож байгаа. За та ер нь гэр бүлд хэрэг цаг гаргадаг. Ер нь бол нэг одоо 24 цаг байлаа гэхэд хичнээн цаг нь ажил дээр хитэн цаг нь гэр бүлд. За амралтын 2 өдөр ч юм уу бас. Сүүлийн 8 жилд бол би ч аль дэсээр ажилгүй байла. Энэ 22 жил би Монголын төрд аль багш үзээгөө. 90 онд ажиллаж гад гарсан. Түүнээс хойш хувийн компанитай байсан. Сүүлд нь улс төрд ороод ингээд явла. Мэтэж сүүлийн 8 жилд бол би орон гэртээ бол үнэхээр маш бага цаг гаргасан. Өглөө яваад шөнө харанхуй шөнө л орж ирдэг. Энэ байдал дээр таны гэр бүлийнхэн ямар хөө байдлаар үлээж байгаа юм? Одоо намайг хамгийн их дэмжиж байгаа маань мэтэж манай гэр бүлийн хүн намайг ойлгож байгаа. Одоо бассейны захирал болсон чинь бүр тэрнээс хэцүү болсон. Унтчихт нь би гараад явдаг, унтчихт нь шинэ очдог л болчиход байна. Ямар ч байсан энэ бассейныг би нэг хөлдөөр нь босгоод супер болгоё гэж бодож байна. Манай бассейнд орж ирсэн хүн хөссөн бүх үйлчлэгээ авдаг. Одоогийнх шиг бэлэн мөнгө төлөө баахан мөнгөний бодлын гараад дундаас нь мөнгө идэх биш. Бүх юм картаар дансаар явдаг. Хүн хагас жилийн өмнө сахилгаа өгчдөг. За би тэдний өдөр тэдэн хүн очиод том бассейн сэлмээр байна. Тим хоол идмээр байна ч гэдэг юм уу. Ингээд бүх юм бэлдсэн байдаг. Гэхдээ баруун тийм л байдаг шүү дээ. Бэлэн мөнгөний үйлчлэгээ гэж байдаг. Тэгээ би түрүүн хэлсэн. Болж өгвөл тэр Японд байдаг шиг, барууны орнууд байдаг шиг давалгаатай бассейн дээрээс гулгадаг юмтай. Тэгээ тэр зай гарах юм бол бид нэг ажилчтай нэг 9-10 давхар юм 12 давхар байшин барих бодол байна. Тэгэхээр миний мэдж байгаагаар өнөөдөр хүртэл төв бассейны албан хаагчдаас төрийн одон медаль төрсөн хүн байдгүй. Ахмад Алексеевич зөндөө олон байгаа.
тэр усудаа ч гэсэн одоо харах нь зөв гэж бодож байгаа. Ялангуяа одоо холоортой ус гэдэг бол маш хортой ус байдаг шүү дээ. Үргэлж тэр холоортой ус агаараар амьсгалын хүнд хортой. Тэгэхээр энэ нөхцөд хөндлөмрийн хүнд нөхцөл гэж бий болох юм уу яах юм? Хөдөлтөг ажил бол үнэхээр маш их байгаа. Та юу нэ хамгийн сүлд хизээ гэр бүлдээ нэг сайхан гарах хоол гэж юу? Гэхдээ сайн сарахгүй нүг. Тэгэхээр нилээ удажаа гэсэн үг. Тэгэхээр өсөж амбал байныг замдаа дайрлсан бус нугаанд л орчдөг юм. Ер нь бол гэрийнхаа ханийнхаа гарын хоолыг тгэл идэв үү? Утсан гэсэн үг. Гүг би өөрөө хаал хийгээгүй манай аа. А тэгтээ та бол ажлынхаа ихэнх цагийг ерөөсөө ер ихэнх цагаа бол зүгэл ажил дээр гадуур л ингэж өнгөрөөдөг тий. Тэгэхээр яалчгүй өглөөний цайг бол гэрте ууж амжих уу? Өө тэгэл байх. Өглөөний цай. За өдрийн цай бол яалчгүй гадуур. Ойлгомжтой. Орой нилээ гадуур л болчих. Одоогийн нөхцөлд бол энэ ажлыг авснаас хойш би нэг өглөөний 8-аас тэгээд нэг орой нэг 11 12 заримдаа нэг цаг хүртэл ажил дээрээ сууж ин ганцаараа. Тэгжээж би бүх материалтайгаа зураг мураг бүх юмтайгаа танилцж гээ. Яаж энийг янзлах уу, яах уу, гадаадынхантай холбоо ярьж гээ. Тэгэхэд бол чинь гэрте очиж юм хийхэр чинь болдгоо шүү дээ. Хэцүү. Тэгээд цагийн байдлаас болоод Европынхантай хуучин Германы хамт төгссөн сургууль төгссөн нөхдөдтэйгээ холбоо яриад бас энэ засийн энэ асуудал яхад нөгөө цагийн юунаас болоод бас орой суул зүгээр байгаа. Таны хувьд одоо шин таны утаа одоо хичнээн утасны номертэй байна. Одоо жишээ нь одоо зарим хүмүүс 2 3 утасны дугаартай байлгүй зарим 1 утасны дугаартай байдаг. Яагаад нэг асуулт асууж ин гэхээр зарим хүмүүс утасны дугаарыг илүү чухалж үзэв. Одоо жишээ нь заавал 9911 барих. Одоо жишээ нь ямар нэгэн компани ч юм уу удирдлагын дэд авлан тушаал дээр очсон бол 9911 барих ёстой ч юм уу. Юу гэдэг нь тий одоо ингээд юм. Зарим хүмүүс утас дугаар бол хамаагүй гол нь холбоо ярьж. Миний хэрэгцээ шаардлага хангах чийвэл дугаар бол хамаагүй гэсэн ийм бодтой янз бүрийн хүмүүс байдаг л да. Энэ төр таны хувь үнийг байрсаар. Тэг би чинь герман төгссөн. Герман хүн нарийн байдаг. Нэг центиг хэрэггүй юм зарах шаардлагагүй гэж үздэг. А шаардлагатай бол хэдэн зуугаар нь зарч болно дээ. Тэгэхээр би шинийн тэмцэж явах үед бол над бол 5 сүлжээний 5 дугаар байсан. 9984 6321 8872 1986 би шууд хэлчихлээ. 96000249 5005 1959 шиг үлдчихлээ. Ингээ 5 дугаар байсан. Энэ 5 дугаар бол сүлжээнд үнгүй ярьдаг бүгд юм. Ажилд орсон энэ ажил гүйцэтгэх гээд нөгөө дугаараар ярих гэсэн чинь энэ хотын урган дарга нар чинь миний дугаарыг авдггүй юм байна. Тэрнээс миний дугаарлаа бол 11-тэй хүн хүртэл тохидгийн шүү дээ. Би яагаад гэвэл тэр хүмүүсийн мөнгийг хайрлах гэсэн дэж би чи эх орон ч юм. Би нэгэнт сүлжээнд үнгүй ярих хэрэгтэй юм чи 11-тэй дугаартай хүн над руу яриад мөнгө гарах юм бол нөгөө мөнгө нь хаашаа явах вэ? Японд л явж байгаа шүү дээ ихэнх нь. Тэг би эргэж залгадаг. Басины дарга захирал болсноос хойш тэгээд нэг 99-аар орлоо. Сэргээлийн хуучин байсан нэг. Наадч бас нэг 99-аар байсан тэргээ дүүдэ өгцөө. Уу тийм утсаа авахгүй нөгөө энэ хурган дарга нар чинь миний утсыг авахгүй юм байна шүү дээ. Ажил явах. Тэгэхээр би үгүй би басины захирал тэр байна. Шудрагийн фронтын тэргүүн байсан арслан байна. Ийм ажил ярих гэсэн юм а гэж хэж мессеж өчиж нөгөө дарга нар чинь утсыг авч байгаа байхгүй. Тэр Монголын амьдрал ийм л болсон байна л. Энд дэр гайхаад байдаг байхгүй юм. А хэрвээ энэ тариф нь ийм байдггүй байсан бол ийм олон утас барьж явах надад шаардлага байхгүй. Ганцхан дугаартай байхад л хангалттай. Зарим сүлжээнд жигтэй хүнтэй, зарим нь хямдах хүн гэдэг. Баруун тийм байхгүй шээ. Ерөөсөө нэг л тарифаар явдаг шүү дээ баг. Тэр зөрөө нь л маш бага. 0.1 хэдч байдгаа 0.1 хэдэн процентын зөрөөтэй байгаас манайх шиг тэмээ юм шиг юм зөрөөтэй явж болохгүй. Жишээ нь өнөөдөр 11-тэй дугаартай хүн энгийн дугаарлаа ярихад минутын 90-100 төгрөг төлж байгаа бах. Тэ? Минут. А сүлжээндээ болохоор үнгүй ярьж болж байна. Зөв Mobicom-ийн дараа энгийн урьдчилан төлбөр дугаараар бол нэг сард 10,000 төлөв асарын төлбөр ярьж болж байгаа шүү. Монголчууд ч нөгөө нэг гадны хэм шинжинд нь баригдаад байдаг. Доктор толгойн хөвөрөөж хийх нүү хэлбэр гэсэн үг. Гадны талын одоо л өнгө үзмж. Тэгэд ийм юм хаана байдаг бол одоо дэлхийн хамгийн дампуурч байгаа газар бодлоо юм. Африкийн орнууд юм байна. Би Германд одоо олон жил болсон. Ер нь дэлхийн олон орноор тэмж үтсэн дээ. Манайх шиг ингээд зэрэгцээд 2 мохоныосоо дараад 2 3 Mercedes Benz гэдэг юм уу Lexus Jeep явж исэн орн баг хараагүй багхгүй. Тэгвэл манайд бол захаар л явж дээ шүү дээ. Одоо Benz машин зүгээр ингээд шаардалтай явж дээ. Одоо жишээний баян орнууд одоо нэг энэ Louis Vuitton-ы дэлгүүр идэр гэж байхгүй шүү дээ. Тэгэхээр манайд л одоо байж байгаа багхгүй. Хаан тийм байдаг бол нөгөө буруу замаар орсон мөнгөний барууныхан хэлбэр дагж байгаа нөхдөдөөс авахын тулд тэм дэлгүүрийг л манад байгуулж байгаа. Тэгэхээр тэрнээс ч одоо нэг
нэг Запанк одоо энэ Запанк гэдэг шин. Би нэг орч харсан зүгээр сонирхоод үнийн анх байгуулагдсан 400 мянга лөө 500 мянга төгрөг. Тэнд алттай юм өгсөн ч үгүй зүгээр шармал төмөр. Тэгээ яхар юм үнтэй гэсэн. Өө брендийн бараа LV гэдэг үсгтэй болохоор. Үгүй тэнд LV гэдэг үсэг байна уу? GA гэдэг гомсрынгийн арчлан гэж үсэг өнөр ялгаа хүнд юу байна? Энийг л өөрсгөл Монгол ер нь хэцүү л болох байх гэж бодож байгаа. Та ер нь хэр одоо нөгөө үнцэрхийг үзэл гэж байдаг шүү дээ тий. Тэгэхээр би бас ингээд зарим хүмүүстэй бас ингээд ярилцчих гэдэг юм байхгүй юу? Тэгээ би ч нэгэж боддоггүй. Манай монголчуудын үнцэрхийг үзэл жоохон буруу юм дээр их үнцэрх байдал нь гарч ирээд байна. Нэг бол зүгээр нэг бас зарим хүмүүс ярьдаг шүү дээ. Монголчууд ихэр л нөгөө нэг гівгэнтл Монгол гэдэг ухаарсан юм шиг л нөгөө энэ тэнх юм цуглаан эсвэл үүмэн самуун дарил монгол чуудаа бүгдээрээ энтэр гээл. Тэгэхгүй зүгээр нэг бүтээн байгуулалт ч юм уу энэ дээр ингээд тагуулчдаг ч юм уу ингээд янз бүр ярьдаг. Энэ төр юм таны байр суурь. Өнөөдрийг монгол жаг арчл байгаа юм. За би ч арчсан холбоо арчсан намын 1990 оны 2 сарын 18-ны анхны гишүүдийн нэг. Талбай дээр арчсан холбоо анх үлсгэн зарж байхад би тухайн үед Улаанбаатар зочдлуудын шөнийн баарны эрхлэгч байсан. 12 мянган доллартай. Мундаг баян хүмүүс байл шүү дээ. Тэгэхэд тэгэхэд эднэрт би одоогийн оригинал марл одоогийн марл уу биш үү энэ холих марл уу шүү. Америкийн ориг марл бороо тамхины блок блокоор нь нэс кафег би сав саваар нь зөөж чадлаар л тусалж ирсэн юм л да. Энэ 22 жил зүгээр миний ойлгосноор арчил гэдэг нь Монгол яг тэр бидний хүсэн хүлээсэн арчил гараагүй. За одоо юу болохыг харъя. Эн төр засаг ажиллаа аваад удаагүй байна. Юу их ин харъя. Тэгэхээр арчлан гэдэг хүн зүгээр хотлоо гудамжинд орилдгүй байна. Юм хийж чаддаг юм байна гэдэг би харуулъя гэж бодож байна. Энэ бол зөвхөн над хэрэгтэй биш. Миний би энэ басыг сайхан болгочих юм бол энэ бол Монгол хэрэгтэй. Аль засгийн газар юу? Тэрнээс биш тэр хүмүүсийн бичдэг шиг арчлан нэг альбом тушаалд ороод амаа өдөөлцэн гэж бодож байгаа бол том эндүрэл. Бид рүү хэллээ үгүй мартчихсан. Над ажил өгөөд баяр хүрэхэд би хотын удирдлагууд байж гээсэн. Жадаа надад баярлаад ах чим алга да. Гэхдээ би гомдоогүй. Хүн бити их олон хүн хэлээрээ би онгоон дорн шүү гэж байгаа. Өөрөөр хэлбэл намайг доромжилж дэн шүү гэж би шууд хэлсэн байхгүй юу? Тэ мэ? Бөхс толоодгууд нь 6 сар бөхс толоогоод их хурлын гишүүн болчихж байна. Амгуужчод их хурлын гишүүн болчихж байна. Агентлагийн дарга болчихж штэ. Би ихдээ тэр хоёр хүүхэд буруу өгөхгүй. Залуу хүүхэд айж болно, алдаж болно. А би ч одоо 54 насндаа ороод явж байгаа. Тэгэхээр би миний улс төрийн үжил бодлыг ямар нэгэн албан тушаалаар худалдаа давна гэвэл эндүрл. Хэрвээ миний энэ үйл ажиллагаанд тод дэмжихгүй юм бол мөнгө төгөргийг нь гаргахгүй юм бол албан ёсоор би хэвлийн багвар хийгээд ажиллаа өгөөд явчихна. Тэрнээс энд нэг сая төгрөгийн салин гэдэг бол миний амьдрал тийм чухал зүйл биш. Сая төгрөгийг бол хүн ханаас ч олон. Тэр тусмаа би гадаадд 2 дээд сургууль төгслөө Германд. Монголд байгаа цорын ганц гадаад төгсөн 90 сурвалжих сэтгүүл зүйч хүн дөрвөн хэлээр усны ах сус ярьчин тийм ээ. Англи, Япон, Герман, Оросоор ярьчин. Би талхныхаа мөнгийг ханаас ч олчихно. Гэхдээ би 8 жилд 3 машин тавьсна 2-ын зараад идлээ. 2 өрөө байраа зараад идлээ. Надаас болсон шинэ машин авсан, шинэ байртаа болсон шүү дээ. Би байсан болгоноо зарж иж бас амьдралдаа нэмэрлж ийсэн. Тэгэхээр миний энэ үжил бодол бол хэзээ ч өөрчлөгдөхгүй итгэж байна. Та түрүү автомашин ярьлаа. Одоо та ямар үйлдвэрийн ямар маркийн машин унжин? Ер нь тэгээд та хотын хөдөлгөөнд ингээ оролцоод явж байхад тий. Хаяа бас нэг ингээл нэг яар сандарс уу байдаг шүү дээ. Жохон жохон нэг тийм дүрм зөрчихгүй нэг гарах нэг зарим нэг хүмүүс смэрх нэг нөгөө урсгал ирж байгаа машиндаа саад болохын тулд смэрх ингээс гараа явчихдаг юм. Ер нь та ер нь хотын хөдөлгөөнд хэр одоо хөдөлгөөнийхөө дүрмийг барьж хэр сайн жолооч вэ? Хэр их нервд чинь ер нь? Би 2 дугаар курст байхдаа 1979 онд герман жолооч болсон. Би машины маш сайн жолооч. Маш сайн жолооч. 2 дугаан дээр нь ч явуул чадна. Нэг басгаад явдаг шлээ. Одоогоор би Toyota Corsa гээд механик машин барьж байгаа. 1.3 мотортой. 99 онд үйлдвэрлэгдсэн хурж машин. Хэрэгцээ хангаж явал хангалттай. Одоо захирал болсон чинь урд захирал нь нарийн бичгтэй юм байна, жолоочтой юм байна. Хүний нөөцийн ажилтнтай юм байна. Над бол аль нь хэрэггүй. Машин нь болохоор нэг Nissan X-Trail гэдэг нэг дундгарын джип байлаа. Тэгэхээр 8 жил тэмцсэний эцэст би юу гэж ойлгосон мөхөр ерөөсөө эцэст бид ч одоо өнөөдөр
Ардс нам нь байна уу, хувьсгалт нам нь байна уу, ман нь байна уу, Монгол усаа хөгжүүлээ л гэтим ярьдаг аман дээр. Бид ч тэгж ярьж байгаа. Хэн нэгэн нам нь, аль нэг нам нь Монгол усаа гадныханд худалдаа гэж ярьдаг шүү дээ. Бидний зорилго бол Монгол усаа хөгжүүлэх. Тэр миний бодлоор монголчууд бидний туйлын зорилго бол энэ хоёр том гүрний дунд бид амьд үлдэх ёстой. Хятад орцсон байгаа өвөр монголчууд ослоо би тамигтчих. Улс төрийнхөө би тамиг татдаг болчих юм. Уулын тамиг огт татдаггүй байсан. Талбай дээр нойр муутай, хоол муутай ядарсаар хагаад миний ходоо жоохон муутсан. Арьс ингээд хохирдог болцсон тийм. Одоо гайгүй болохгүй, ажилдаа болсон болохоор. Тамигт орчих юм. Тэгэхээр бидний туйлын зорилго бол энэ хоёр том гүрний хооронд л амьд үлдэх. Энэ бол хамгийн гол зорилго. Ямар засгалтай байх тэр бол сонирн биш ээ. Ардчил байх юм уу? Тэр капитализм нь байх юм уу? Одоо юу гэдэг нь коммунизм нь байх юм уу? Одоо дарангуйл нөхөн энэ бол жирийн иргэдэд өндөө сонирн биш. Жирийн иргэдэд юу сонирн байгвал амьдрал баталгаатай байх шээ. Хүн болгон ажилтай байх шээ. Хүн болгон цалинтай байх шээ. Цалингасаа хоримтлал бүрдүүлж чадах шээ. Тэрнээс сарынхаа авсан цалин өдөртөнд дуусгаад сартаа дуусгаад байвал болохгүй шээ. Энэ бол бидний туйлын зорилго. Одоо энэ өвөр монголчуудыг хар, туваа бориадуудыг хар. Хүний төсөлтөйгөө бидний мах цусны тасархаа халимгуудыг хар, хазар монголчуудыг хар. Нэг их жаргаж байгаа гэж би бодохгүй байна. Уг нь бид монголчууд энэ жоохон оронд, энэ жижигхэн оронд өөртөө хаан шиг баян элбэг дэлбэг амьдрах юм боломжтой болсон шүү дээ. Би яриа болгомдоо ярьдаг. Шинэ дэлхийн одоо хамгийн баян орнуудын нэг Сауди Араб гэдэг юм уу, Кувейт одоо нефтэр баян. Нэг хүн доногж байгаа дотоодын нийт бүтээгдэхүүн өнөөдөр 65-6 сая доллар болчиход байгаа. Монгол төгөө 5000 хүрэхгүй байгаа шүү дээ. Тэр орны юугаар баян гэвэл нефтэр баян. Дэлхийн нефт 35 жилийн дараа дуусна. Тэр арабын орнуудын нефт 25 жилийн дараа дуусна. Тэгэхэд Монголын зөвхөн оюу толгойн орд газрын нөөц 200 жил бид нефт хийх боломжтой. Цаана нөөц нь тогтоогдоогүй 70-ад орд газар байна. Монгол хүн өнөөдөр ийм ядуу гуйлагч дарджин амьдрах биш. Монголчууд бид одоо ар монголчууд гэж хэлээ л да. Ар монголчууд бид өнөөдөр Монгол орондоо эзэн шиг эзэн байгаад үйлдвэр зовоод ресторан баарны эзэн болчоод энэ Монголд хятадуудыг биш тэр өвөр монголчуудаа хазаруудаа бүрээ туу халимгуудаа оруулж ирээд амьдрч болох хар ажлаа хийлгээд ийм орон. Гэтэл яагаад ийм ядуу дарджин дорой амьдрч байна? Би үнэтлэл 8 жил тэмцсэн шүү дээ. Түүнээс тэр зарим хүний фейсбુક дээр намайг доромжлоод бичиж байгаа юм шиг, Newsmen цаг дээр доромжлсон шиг би бассейны дарга болох гэж тэмцээгүй юм аа. Миний зорилго бол зөвхөн бассейныг сайжруулах биш, Монгол орны амьдралыг сайжруулъя. Би цэрэгээр ярьдаг байсан. Би хэрвээ Монгол улсын ерөнхий сайд байсансан бол Монгол орныг би жилийн дотор танигдахгүй болгоно гэж. Би юу ч хийхгүй тэн дээр, шинэ үйлдвэр барихгүй. Би юу хийхээг л зүгээр энэ авилгалыг л талсан зогсооч. Мөн гэдэг аргыг. Тэгээ би нэг эртэд ордонд болсон нэг хурал дээр сонгуулиас ош огт юм ярихгүй байж байгаа дуугарсан. Тэрэн дээр ерөнхий сайд нэг 700 иргэнтэй уулзах уулзалт болсон. Тэнд би хэлсэн юм аа. Яриад дууссаны дараа. За 700 иргэнтэй 4 тэрбумтай уулзах уулзалт нь намайг өрсөнд барьлаа. Тэгвэл хэн сууж ирсэн гэвэл Баяр цогт Алтан ууйг тэрвш давг оюун. Тэрбумтунгууд шүү дээ. Би худлаа хэлээгүй тэгэхээр бид хүнд оромжлоогүй гэсэн. Тэгэхээр би юу гэсэн бол үнэхээр энэ авилгалыг талсан зогсооё гэж байгаа юм бол өөртөө хэлсэй гэлэх нь зөв. Тэр Сингапурын ерөнхий сайд Ли Кон юу хэлсэн байдаг? Авилгалыг талсан зогсооё гэж байгаа бол хамгийн ойр дотны 3 найзаас эхлэе гэж байгаа. Тэрнээс нэг цагтаа эмчиг юм уу эсвэл өрсөлдөгч намаа намнаад байх биш. Тэр цагт энэ авилга зогсоно. Авилга зогсох юм бол монголчууд бид өнөөдрийг олж байгаа орлого бол монгол хүн болгоныг ингээд сайхан амьдруулах боломжтой юм баян орон. Ганцхан олж байгаа орлогын дагн буруу замаар явчихад байна. Өнөөдөр монголчууд эдийн засгийн өсөлтөөр дэлхийд дээр толгой зогсож байна. 17-18% гэж ярьж байна. Тэгвэл яагаад өргөн хэрэглээний барааны үн буурахгүй байна? Яагаад энэ гуйлагчид ядуурч цөөрөхгүй байна? Бидний нэг муу хилээд байдаг би социализмыг магтахгүй. Тэр үед чинь гуйлагчин гэж байхгүй шүү дээ. Одоогийн шиг юм архичд байсангүй. Энэ тараншаныхан гэж байсангүй шүү дээ. Тэгвэл тэр нийгмийн бас зөв үеийг бид авах ёстой л байсан. Би тэгж бодлоо. Та юу н хэр шүтлэгтэй юм бэ? За одоо миний үеийн одоо 54 дахь насанд орж байгаа улс дотор шүтлэгтэй юм нь ховор л ахтай. Бид нар чинь социализмын одоо атеизм гэдэг юм үзлэр шашингийн үзлэр хүмүүцсэн. Гэхдээ би Чойжам хамбыг маш сайн таньд. Боломжийн гайгүй найзууд. Би Чойжам самтай
2 жил 86-88 онд их сургууль дээр анх байгуулагдсан англи хэлний дээд курс хамт сурсан юм. Шашны талаар маш их юм ярьдаг. Би шинэ Коран судрыг уншиж үтсэн. Герман хэлээр уншиж үзлээ, англи дээр үзлээ. А нөгөө юу гүлээ? Библийг уншиж үтсэн. Гэхдээ бүгднийх нь зарчим адилхан шүү дээ. Нүгэл бити хий, хүнд муу юм бити гэсэн. Тэр бол муу юм биш ерөөсөө. Зүгээр би яг итгэхгүй итгэхгүй гэдэг бол хэцүү асуудал. Би итгэхгүй ч гэсэн шашин буруу гэж би хизээч хэлэхгүй. Итгээд шүшглээд явж байгаа хүн байвал тэр хүн хүний л эрхийн асуудал би тэгж боддог. Шашин бол ерөөсөө нэг зүйлэн төлөөл явдаг байх л та. Гэтэ гол нь тэрийг хүрэх арга замууд нь өөрөөд байх та. Одоо жишээ нь Христ хэд нэг өөр арга замаар. Гэтэ нэг цэг нэг байгаад байдаг гэж би дотор ойлгоод байна. Гэхдээ хүнд муу юм битий хий шодрог бай, үнэнч бай. Дагнын буян үлдчихэл гэсэн юм байдаг тийм. Тэгэхээр би тэр төдөргүй л яг тийм хийж байгаа болохоор би шашиндаа шашинд нүгэл хийхгүй л байгаа байхгүй юу? Зарим хүмүүс тэгдэг шүү дээ. Ер нь хитэх нөгөө нэг шашин руу орсон, хитэх шашинд автсан улс орон ч хөгждөг юм аа. Тэгээл ингээл нэг юм унтаа байдаг юм байна. Тэгээд бас зарим хүмүүс ярьдаг. Энэ дэлтэр нь таны байр. Түүхчид ярьдаг л дашин Монголыг бол одоо Чингисийн үеэс бий болсон тэр хүчирхэг Монгол орныг дарахын тулд шарын шашныг Монголд оруулж ирсэн гэж түүхчид ярьдаг. Тэгэхээр би бол одоо түүхийн нарийн мэдхгүй болохоор тэр үнэн хотлыг мэдхгүй байна. Гэхдээ үнний магадaltaй баг. Жинхэнэ одоо төвдөд байгаа тэр шашин гэдэг бол одоо манад байгаа шарын шашнаас төс өөр зүйл шүү дээ. Тэр нь бүр тэр нь би энэ сар бол нарийн юм гэж бодсон. Улаанбаатар хотын хөгжил өнөөдрийн за дээрэс нь ялангуяа энэ манай Монгол орнд яг одоо энэ хүн чанар ёс зүй те одоо төрний шашинтай болоход инэрл нэгүсэл те яг ийм сэтгэхүүгээр ингээд амьдэрч байгаа хүнийг бас энэгээр хооллож байгаа ер нь тийм одоо иргэд арт хүн юм манад хэрх байгаа бол харамсалтай тийм юм маш их болчлаа. Гэтэр чи нийгмийнхаа цаг үеийг дагаад тийм болж байгаа л да. Бүх хүн мөнгөний төлөө явдаг болчихсон. Би бод найзуудтайгаа ярьдаг л да. Гэхдээ эцэс амьдралын утга учир бол мөнгө биш шүү дээ. Шин өөрөө мөнгөний төлөө амьдраагүй үсттэй. Сайхан амьдрахын төлөө. Сайхан амьдрахад мөнгө хэрэгтэй, хэрэгтэй тодорхой хэмжээг. Би баян тэр юмтай хүн байлаа гэдээ би хоёр машин зэрэг унахгүй нэгийг л унах шүү дээ. 10 талх идэхгүй шүү дээ өдөрт. Тал талхаа идэх юм бол талхалхаа л идэнэ. Маш талхаа идэх бол тийм ээ. Тийм болохоор хүмүүс яг магадгүй энэ капитализм гэдэг юм уу юм чөлөөт эдийн засаг гэдэг рүү монголчууд гэг үндхэн шоковый терапи маягаар орсон болохоор бэлэн биш байсан. Ялангуяа социалист дээр ухамсартай байсан хүмүүст айгүй хэцүү байсан. Одоо хүмүүс ерөөсөө мөнгөний төлөө юу ч ихэс эрх мэдлийн төлөө боцохгүй. Би зөвхөн жишээ хэл. Шинэ би Батсандан жишээ болгонд хэлдэг л дээ. Намайг одоо хэлж байгаа юм дээ. Энэ одоо нахын амны тагнуу байсан. Ман намын тагнуу. Сүлдээ сони хөвлөөр бас арай тэгж хэлгүй тийм яриа гарцсан байсан. Арслан бол одоо шар адны бүр юунд хамааралтай хүн өтер гэсэн. Гэхдээ би нэг удаа тэр шар адд нь очиад нэг мэдрэлийн засах ядраа төвчсөн бол бас тэгж хэлж болох бах тийм. Тэгэхээр зүгээр эрх мэдлийн төлөө нёгийгаа тэгж худлаа хэлж болохгүй л дээ. Би өрөв нахавны мэдээлэгч байсан бол одоо үнэн худлын гарах эрх ман намд нь ч байгаа юунд нь ч байгаа шүү дээ. Нөгөө хувьсгалт намд нь ч байна, ардсан намд нь ч байгаа шүү дээ тийм. Хэн нах юмны даргаан тэр хүмүүсийг гаргаж болно. За энэ нөхөр мэдээлэгч байж гэдэг. Эсвэл би ман юм уу махан намын тагнуулсан бол арчсан нам төр үрж байгаа үед надад ийм альбом шил арчсан нам өөх юм өөхгүй. Миний ард хинч байхгүй. Би дэндүү шодрог болохоор хэл хөвгөө болохоор намайг тэгж зөвөр үгээр доромжилж байгаа. Энэ бол өөр хүн чанар муухай болсны шин жил дээ. Эцэс нэг үг байдаг л да. Тоглоом дуусахад бүгдээрээ хайрцахын дарна шүү. Ордог тийм ээ. Тоглоом дуусахад бүгдээрээ нэг хайрцагт ордог байхгүй тийм. Шатар дээрч тэр, амьдрал дээрч тэр. Тэгээ ийм байж ганцхан удаа амьдрах байж бас нэг жоохон нэр нүрээ бодож явах хэрэгтэй. Ярьж байгаа үгөө бодох нь зөв байх гэж боддог. За тэгээ үзэгчтэй нэвтрүүлэг маань ихтлгүүрийн ард байрлах гэрсэн цахан пабр ресторанаас үзэж та бүхэнд өглөөний цай нэвтрүүлэг маань та бүхэнд хүрж байна. За бүгд эхсэх өндөр ирээд уулзъя. За үзэгчтэй нэвтрүүлэг маань ихтлгүүрийн ард байрлах гэрсэн цахан паб ресторанаас үзэж та бүхэндээ хүрж байна. Тэгэхээр одоо өглөөний цай гэхдээ би ингэ суддаг байхгүй ингээл нөгөө нэг зарим хүмүүс өглөөнийхөө цайн дээр ингээл нэг боо шоох идэл ингээл талмаас идэл би тэгж чаддаг байхгүй. Заавал махал нэг нь л орц байхгүй бол ингээд нэг нь хоосдгүй ч юм нэг ингээд таны хувьд юу өглөө бас л өөр эсвэл яг л нөгөө нэг десерт маягийн тэг нэг хуурай идэх юм идэл юм хэрэг өглөө гарч.
Яг талбай дээр тэмцэж байгаа үед л өлөмж гарч ирсэн. Өлөмж гарч ирсэн. Одоо ажлын маш их ачаалттай байгаа. Өдөржингөө тэнд оюуны хөдөлмөр гэх юм аа. Тэгэхээр оюуны хөдөлмөр яг би тэгэл бүх юмтай л өөрөө ноцолдсон шүү дээ. Өглөөний хувьд бол одоо бид нэгэнт ингэ сууж байгаа сайн хоол идэх хэрэгтэй баг. Тэг би ч одоо ер нь бол Европ маягийн хоол иддэг. Манай гэр юу гэдгийг намайг хөөгд байхад за нэг удаа ичнэ мах гэж авч үзээгүй. Ер нь тий. Бид бол зүгээр л Европ маягаар хоолдог. Маханд бол би нэг сайн биш. За өөхөнд бол бүр миний хамгийн их айдаг хоёрхан зүйл байдаг юм. Өөх компьютерийн вирус хоёроо сайн. А тэнэс би ман махан тэр арчсан намаас над айгаад байх малх. Юунаас айх юм бэ? Цагтаа шүүхээс над айх юм малх. Би хулгай хийгээгүй, гэмт хийгээгүй мөнгө идэгүүл. Тэгээд 50 гараад харин би одоо жоохон мах иддэг болоод байна. Монголчууд бол ингээд мах идэл нэг илүү их зүтгэж байна. Ялангуяа хүүтэн болж байгаа өвлөн цогцсон тийм. Яг энэ бол миний л бодолтой л гэж боддог. Тэгээд таны талбаар дээр ч юм ингээд засаал ингээд явж явах чим эрэгтэй болоод явж явах нэг юм самсуу байдлаас нэг тийм хөгтөө хөөртэй ч юм уу нэг инээдэнтэй зүйл ч юм уу тийм хүү зүйл нь их их гарч байна. Одоо ярьж байгаа үгэн дээр алдаж нөө хэлчихэж байгаа санаагаа буруудах ойлгох ч юм уу тийм тийм хүн ойлгож дээ инээх ч юм уу тийм. Одоо санахгүй над тийм гараагүй. Өөрөөр би үгээ бас их цэгэнж ярьдаг. Хүмүүс ярьдаг чи хамаагүй задгаа ярьж байна гэж. Би нэг цэгэнж ярьлаа гэд би тэрэн дээр нэг амар юу хэлэх үү яах үү гэдгээ бодох. Гэхдээ би хүнийг доромжлох болохгүй гэдэг юм мэднэ. Баримтгүйгээр гүтгэж болохгүй гэдэг юм мэднэ. Тэгвэл надад ирүүлсэн шүү дээ. Ягаад гэхээр би мөнхийн сүүлийн 8 жил сөрөг хүчин байла. 97 онд бас Лавгдорчтой хамтраад бас барилгын инженерөө бид хүний эрх шударгасны хөдөлгөөнгөө байгуулж ирсэн 97 онд. Ерөөсөө энэ нийгэм нэг л болохгүй байна л гэд. Тийм болохоор би олон жил бас үг хэл сурсан болохоор нэг тийм энэд нэг одоо санахгүй байна. Би тэг юм жоохон таарах. Таны хувьд юу мэдээж урлаг таартай. Ялангуяа урлагийн одоо яг аль төрөл жанрт илүү одоо сонирхолтой одоо зарим хүмүүс нөгөө нэг дөөр үзэх ч юм илүү сонгодог тал руугаа илүү жоохон тайван гүн ухаан жоохон юм ингээд төвлөрч бодох юмыг илүү сонирхдаг. Зарим нь бол жоохон нэг тийм хөдөлгөөнтэй тийм хөөртэй аз жаргалтай тиймэрхүү одоо урлаг тал руугаа илүү сонирх. Таны хувьд яг урлаг талс нь спорт биш. Нөгөө нэг дуу хөгжим тий одоо тэр талаас. Гэхдээ яг хуу цаг зав тэр мөнгөний боломж нь гараад гарах юм бол тэр дөөр өцгөл сайхан штэ. Гэхдээ тэр боломж тэр болгон гарахгүй. Би чинь ер нь л их залуу сэтгэлгээтэй хүн. Би найзуудтайгаа ярьдаг. Би бол нийгмээс нэлээд хэдэн жилийн өмнө төрүүлээ явж байгаа хөн гэж. Төгсөөд ирэхдээ л тийм байсан. Би их залуу сэтгэлгээтэй хүн. Тэр залуу сэтгэлгээтэй хүн ямар хөгжим сонирхно ойлгомжтой байх тийм. Трансын сонсно. А яг шүн гертэ байж байвал сайхан тайван хөгжим сонслохгүй яг тийм ээ. Поп хөгжим сонсох дуртай. Одоо таны машинд ч юм уу та ер нь нэг сүүлүү таны анхаарлын төвд байгаа ямар урамтай л вэ? Ер нь бол монголч байна, гадаад ч байна юу ийм. Гадаа сүүлүү үйдэхэд яг тийм сонирхохгүй байна. Сонирхохгүй байна. Зүгээр тэл дайрлсан транс хөгжмөө сонсоход ядад нойр сэргэн штэ. Мөнхийн би нойр бахтай явж байдаг. Нөгөө шөндөө бол нэг дээтлэн 3-4 цаг л унтдаг юм байна. Шөнө ороо болтол нэг 3-4 хүртэл би нийтэд заавал суудаг. Нийтэр маш олон хүнд мэдээллийг цацх үнгүү цацх боломжтой. За тэгэд нэвтрүүлэг маань өндөрлөж байна. Та бас бидний урилгыг хүлээ авч тэ энэ их зөндөл ажил байгаа танд. Тийм болохоор энэ их ажлынхаа цаг завас бас бидэрт одоо бас багахан ч гэсэн цаг гаргаж сайхан нин үгүй тэ ярилцлага өгсөн танд маш их баярлалаа. Тэгээд таны өнөөдрийн одоо өглөөний ажил өглөөний эхлэл одоо амжилттай сайхан эхэлж цаа. Тэгээд арт түмэнд өөрийнхөө үзэл бодлыг сайхан цаг алдгүй мэдээ мэдээллүүдэг тий цаг алдгүй фейсбүүкээрээ болон өөрийнхөө нүүр царай дуу хоолойгоор нь хүргэж гол нь зүйл одоо арт түмэнд зөв мэдээлэл зөв энерги өгж явах болтгой гэсэн нэвтрүүлгээ өндөрлөе гэж бодож байна. Тэгээд магадгүй бас нэвтрүүлгийн төгсөл би танаас бас асуугаагүй зүйл байгаа байх та. Тэгэхээр таны одоо бас үгээр одоо өнөөдрийнхээ өглөөнийхөө сайн нэвтрүүлгээс өндөрлөе гэж бодож байна. Би бол ер нь их нээлттэй хүн. Нээлттэй хүн гэдэг бол нух хаах юмгүй гэсэн үг. Над улсын хөрөнгө ийдсэн, чамшигдуулсан, хүн залилсан тийм зүйл байхгүй. Тийм болохоор би түрүү өөрчлөн анх нэвтрүүлэх гэж байгаа хэлжээс надад дуртай сэдвэр, дуртай юм асууж болно гэх тийм ээ. Ер нь сая ажилд орсноос хойш 4-5 телевизээс ярилцлага авъя, сонинд ярилцлага авъя гэд надтай ярьсан. Завгүй байсан болохоор би татгалзаад байсан. Сүүлийн 2-3 хоногт бол нэлээд хэдэн сонинд ярилцлага өгчлөө. Бусад сонин сэтгүүлийн хувьч гисэн, телевизийн хувьч гисэн би нээлттэй. Дуртай цагтаа надтай холбоо, дуртай сэдвэрээ асууд лавлаж болно. Бүхэм нээлттэй. Бидний хүсэж байгаа тэр нийгэм бол бүхэм нээлттэй л багчаа. Нууж хаадаг зүйлгүй. Хувь хүний нууцаас бусад бүх зүйл бол
нээлттэй байх хэрэгтэй. Тэгээд тэр нээлттэй нийгмийн төлөөл бид тэмцэж гээ. Юм нээлттэй болж чадах юм бол тэр нийгэм хүчрхэг байдаг. Тэгээд тэр хүчрхэг нийгмийн хүчрхэг Монголыг бий болгохын тулд энэ Монголын өнөөдрийн иргэд энэ газар нутгата дахиад мянган жил эзэн шиг эзэн байхын тулд түүнээс биш хорондоо тэрсэлж жагаад хоёр гүрэндээ хуваагдаад уусахгүй төлөө бид л ажиллах хэрэгтэй гэж бодож байгаа. За ингээ үзэгчтэй нэвтрүүлэг маань их төлгүүрийн ард байрлах Дэрсэн сан паб ресторанаас та бүхэнд өглөөний нэвтрүүлэг маань хүрлээ. Тэгээ өнөөдрийн өглөөний нэвтрүүлэгт маань Монголын улсын спортын сургалтын төвийн захирал Дарслах маань оролцлоо. Танд амжилт хүсье, баярлалаа. Баярлалаа үзэгчтэй. За баярлалаа.